Улсын хурлын дэд дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улс Төв Азийн өндөрлөгт хоёр том хөршийн дунд 70-ад гарцгүй 1.5 сая хавтгай километр газар нутгтаа тархан суудаг байршилтай цаг уурын эрс тэлс нөхцөлтэй орон билээ. Манай улсын хувьд цаг уур, байршил, дэд үтс байгалаас үүгдсэний сул талыг нөхөж дэлхийн дахинтай хөл нийлүүлэн алхахын тулд ухаалаг хүчтэй зам тээврийн сүлжээг байгуулах шаардлагатай тулгардаг. Энэ ч нөхцөл байдлаа мэдэрсэн бидний өвөгдөөдс их Монгол улсын үеэс өртөө улааны ухаалаг тогтолцоог бий болгоно. Морь мэдээллийн хурдаар дэлхийн дайдыг эзэлж явсан түүхтэй. 800 жилийн өмнө манай өртөө зам харилцаад өрн дорныг холбож бидний давуу тал болж байсан бол өнөөдөр бид 100 жилээр хоцрогдсон төмөр замтай, аймагуд нь чадан ядан ологдсон автозамтай, тээвэр логистикийн нэгдсэн сүлжээгүй байгаа нь хөгжлийг хойш чангаагч бул хар чулуу болон орсоор байна. Зам тээврийн зангилаа нь хөгжлийн хөдөлгөөр чиглүүлэгч байх ёстой ч өдгөө хязгаарлагч, боомлогч, гохтгээ болон тэглэн хэвцээр байна. Хүн төрлөختөн 300 км цагийн хурдтай төмөр замын сүлжээ байгуулна ашиглаж байхад бид 100 жилээр хоцрогдсон 60 км цагийн хурдтай төмөр замаа өргөх тухай бид нар гүрэндгэ. Тээвэр логистикийн өртөг импортын барааны үнийн 30 хүртэл хувиар нэмэгдүүлж байгаа тухай мөн Монголд бизнес эрхлэхэд хамгийн хүндрэлтэй зүйлсийн нэг нь логистикийн тогтолцоо байгаа тухай Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк зэрэг байгууллагуудын судалгаануудад удаа дараад урдагдсан. Үүнийг анзаарн дотоодын зам харилцааг хөгжүүлэх тэр тусмаа төмөр замын томоохон төслүүдийг хэрэгжүүлэхээр засгийн газрын зүгээс санаачлагтай ажиллаж буй саашаалтай боловч сүүлийн 7 жилд Дархан Улаанбаатарыг холбосон 200 км замыг дуусгах чаддаггүй эрх баригчид та бүхэнд хандан анхаарлах зүйлсийг тодорхойчлан хэлэхээс өөр аргагүй. Мэдээлэлд эргүүлсэн төсөв төртөх тодорхой төмөр замын 7 төслийн өртөг өнөөдрийн ханшаар 24 их найд юм байна. Тэзүүн нэцэслэгдээгүй хоёр төслийг оруулан тооцвол төслийн өртөг дотоодын нийт бүтээгдэхүүний тэн хагастай тэнцэж байна. Ийм том төсөвтэй төслүүдийг эхлүүлэхдээ хаалттай хүрээнд шийдвэр гарч тухайн үрдэн төслийн тусгай зориултын компаниг байгуулан ажиллаж байгаа. Яг л Урдийн Хөгжлийн банк нүүрсний хулгай дөнгөж өчгдөлхөн болсон нугаан автобусны бүдлэн гарсан жимийн араас төмөр замын том төслүүд магадгүй айсуу. Аудит хяналтаа сайжруулж арга ажиллагаагаа ил тод болгохгүй бол 2-3 жилийн дараа магадгүй түүнээс ч богино хугацааны дараа төмөр замын гихтэх айхтар том хэрэгүүд дэлгэгдэж магадгүй дэлгэгдэх дүр зураг ингэ харагдчихна. Шийдвэрийг гаргаж шахсан хаалттай нууц болгосон улс төрчид огцорсон хариуцлага болсон шалтгаанаар суурч үлдээд Монголын төмөр зам төрийн өмчит компани болон бусад тусгай зориултын компаниудаа хайсан шүүсэн үйл явдлууд давтагдах бай. 2012-16 онд муу нэртэй Луудансттай Хөгжлийн банкны Чингис бондын санхүүжилтээр Улаанбаатар хот болон хот орондын автозамын сүлжээг өргөтгөн холбож томоохон өсрэлт гаргаснаас бусдаар автозамын салбарт акцтай дорвитой бүтээн байгуулалт шийдэл явагдахгүй байгааг бас сануулсан хэлье. Мянган сайн зам бариад арчилт тордлогоо муу бол бас болдгоо. Зам бүрт постууд нэмэгдэж байгаа ч хариуцч байгаа ад цаа компаниудын арчилгаа сайжирдгүү, чадвархан нэмэгддгүү, санхүү үйл ажиллагаа жигдэрдгүү, үлгэн салган мөлгсөн байдалтай. Яс намын цүнгчдгийг багтаах сав болсон төрийн өмчит компаниудын нэгэн айл улсын төсөв иргэдийн татвараас сонсгсон эм бүтцээ хэрхэн яаж сайжруулах вэ? Аймаг хотуудаа холбосон автозамаа эдийн засгийн хувьд амлиулан логистикийн сүлжээ байгуулах ажил засгийн газрын өмнө томоохон шийдлээ хүлээж байгаа. Орон нутгийн онцлогтой онцгой бүтээгдэхүүнийг Улаанбаатар хотод авчрах, өөр аймагуд руу бусдаага солилцох, эдийн засагт бүтээмжээ нэмэгдүүлэх, өртгөө бууруулах, логистикийн сүлжээний чанар бууруулахад логистикийн сүлжээний чанар бас ихээхэн нөлөөтэй. 70-ад гарцгүй улсын хувьд аялал жуулчлалын экспортыг хийх ирмэн хүсэлтэй засгийн газартаа хувьд агаарын тээврийн асуудал анхаарлын гадна үлтэх ёсгүй. Либералчлах, хувьчлах, чөлөө төрсөлтөнд оруулах замаар өрсөлдөх чадвараа нэмж үнэ өртгийг бууруулж хүртээмжээ сайжруулах бодлого хэрэгтэй хэвээр байна. Дотоод эдийн засаг дах ирчмээ нэмж чадах хэсэг аялал жуулчлалын болон бит бүтээгдэхүүний экспортоо нэмэгдүүлэх хэсэг үүний ачаар улсынхаа эдийн засгийг тэлж өсрөнгөө хөгжилтэй улс болох хэсэг нь авто, төмөр зам, агаарын замаа хэрхэн хөгжүүлэхээс л өнөөдөр хамаарч байна. Үүнийг ойлгон анхаарч үз засгийн газарт хурдтай бүтээнчтэй ажиллахыг хүсгэн зэрэгцээ Их Британий ерөнхий сайдаас нь
хатагтай тээчрийн гэсэн төрийн мөнгө гэж октоос байдаггүй. Зөвхөн татвар төлөгчдийн мөнгө л гэж би гэж хэлснийг санам бодлогынхаа бас чигийг болгон ажиллахыг бас сануулъя. Шин сэргэлтийн бодлого тусгагдсан төслүүдийг хэрэгжүүлэх арга зам хийгээд хөрөнгийн эквивалентийг өнөөг хүртэл тодорхой болгоогүй байгаа нь хөтөлбөрийг тунхаглалын чанартай болгож байна. Үгээр зогсохгүй 2016 оноос хойш ирэх хэрэгжилт хэд хэдэн гой нэртэй хөтөлбөрүүдийг баталсан боловч үр дүнгүй ард түмэн таалагдах гэсэн популист арга хэмжээнүүд болж бас зарим нь хувирсаар байгааг бас цохон тэмдэглэе. Хөгжлийг чиглүүлэгч байх ёстой зам тээврийн салбар нь хөгжлийн занг тээг болсон хүндхэн нөхцөл байдлыг нэн даруй өөрчлөх үүсэлтэй тууштай үр дүнтэй ажиллахыг эрх баригчтай өхнөөс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.